Санаа намайг Батулцгийн Хорцорон гэдэг. Одоо 28 настай. 2019 18 онд уулуурах ашиглалтын инженер мэргэжилтэй шүтээсийг төгссөн. Энэ үүний дараагаас ерөнхийдөө Монгол Мед Group туземын нарийн бичиг хийж агаад 2024 онд шинжлэх ухааны технологийн сургуулийн харьяа БАТС-т бизнесийн удирдлага маркетингийн чиглэлээр магистрийн зэргийг хамгаалсан. Ингээд 2024 оноос хойш ерөнхийдөө хувиараа бизнес эрхлэгч болж бизнесийн салбарт хөл тавиа орж ирсэн. Tenex Hub гэж ерөнхийдөө төвийг үүсгэн байгуулсан. Tenex Hub төв маань болохоор ерөнхийдөө залуучуудыг илүү бизнесийн талаар мэдлэгтэй болох, зөвхөн бизнес гэлтгүүгээр бүх төрлийн мэдлэгийг нэг доороос авах боломжтой юм төвийг өөрийнхөө үеийн болон өөрөөсөө доош дээш нэг залуучууд зориулан байгуулсан. YPG хөтөлбөрт яагаад apply хийсэн зорилго маань ерөнхийдөө би одоо 28 настай ч гэсэндээ миний мэдэхгүй чадахгүй маш олон зүйлийг шилдэг менторуудын тусламжтайгаар үн цэнтэй тэр мэдлэгийг менторуудаар дамжуулан сурч авах хүсэлтэй байсан болохоор ийшээ apply хийж байгаамаа. Олон олон эндээс гарсан төгсөгчд болон мундаг суралцчдыг ерөнхийдөө харсан. Тэр хүмүүсээс үлгэр дуурайл авч энэ удаад apply хийж үзэж байна. Хэдэн минут